За тэгээд алтан шар зам маань үлзийтэй байх халтгай. Энийг харж байгаа бас их баяртай байна. Надад зүг байгаарай. За сайн байцгаана. Бид нар одоо Оросын холбооны улсын Ульяновск хотод ирчээд байж байна. За Ульяновск хот бол 1646 онд байгуулагдсан одоо маш эртний хот юм байна. За 1646 оноос хойш Симбирск гэдэг нэртэй хот байсан юм байна. За тэгээ 1924 онд Ульяновын гэр бүл зориулаад Владимир Ильич Лениний дурсгал зориулаад Ульяновск гэдэг нэртэй болсон юм. За Ульяновск хот нь 2017 оны хүн амын тоолгоор 620 мянган хүнтэй гэж тоологдсон юм байна. За энд Оросууд 80% нь амьдардаг. За 20% нь жижиг үндэстнүүд амьдардаг юм байна. Зөвлөлт засгийн үед Симбирск гэдэг хот, за дээр нь Ленин ТÖРСӨН хот гэдгээр аялал жуулчлал маш их өсөж исэн юм байна. За энэ юугаараа харагддаг вэ гэвэл Хийлтэн зочид буудлын, Мариад зочид буудлын одоо шүлжээ том буудлууд хүртэл байна. За мөн Ульяновск хотоос нэлээд зайтай Ундорид гэдэг алдартай аршин соёлын газар бас байдаг юм бэ. За Симбирск хотыг стратегийн хувьд Волга голын баруун эргийн уулны дээр өндөрлөг газар анх барьж исэн. Бэхлэлт буюу Кремлийг бас Оросын бус татуудын адил Оросын эзэнт гүрний зүүн хязгаарыг нүүдэлчин овог аймагуудаас хамгаалахын тулд барьж эхэлсэн. За энэ модон Кремлийг 18 дугаар зууны үед гарсан галаас болоод устсан. За тэрнээс хойш дахин сэргийн засч байсан. За ерөнхийдөө Симбирск хот бол 18 дугаар зууны үеэс эхлээд маш их хөгжиж исэн. За тэр нь юутай холбоотой харагддгүй гэхээр 1763 онд Оросын хатан хаан Екатерина тус хотод ирж исэн. За мөн нэртэй хүмүүс бол бүгд энд ирж зочилдог байсан байна. За Оросын эзэнт гүрний зүүн хил Сибирь рүү шахагдсанаас болж Симбирск бол стратегийн чухал байдлаа алдаж эхэлсэн. Тэгэхээр Ульяновск хотод ирсэн хүн мэдээж Лениний музей
гэр музей гэдэг заавал ирж үзэх ёстой. За энэ Ленин гэр музей 1870-75 онд Владимир Ильич Ленин гэр бүлээр амьдарч исэн юм байна. Владимир Ильич хүүхэд насаа өнгөрүүлсэн энэ байшинд бол яг төрөөгүй юм байна. Тэгэхдээ эдний Владимирын доотлын дүүн энэ байшинд төрсөн. За Дмитрий Ильич нь. За тэгээд энэ байшин дотор бол яг тухайн үед тэр тэдний гэр бүлийн хэрэгжилж исэн эд зүйлс нь яг тухайн үехээр хадгалагдаж байгаа юм байна. За мэдээж байшин доторх нь бол жоохон засч янзалсан. Марамов гэдэг хүн 1942 онд энэ зурсан юм байна. Одоо энэ яг жинхэнэ ориг зураг юм байна шүү дээ. Тэгээд эмэгтэй дүү нь 2005 онд музейд бэлгэлсэн юм. За энэ Ульяновын гэр бүл. Такой прямо красавец. Владимир Ильич Ленин 1887 оны фото. Энэ гимназийг төгссөн зориулаад характеристика байна. Одоо тэр хүн ямар хүн байсан гэдгийг бичсэн юм л да. Маш их чадвартай, тэгээ аккуратны, за тэгэл айгүй мондөг хүн байсан л гэсэн. За одоо Ульяновын гимнази төгсөхдөө ийм хүн байсан гэдэг тодорхойлт. Энэ болохоор Казанский университетээс өгсөн байна. Казаны их сургууль төгссөн шүү дээ, тий. За ингээд 1887 онд төгссөн юм байна Владимир Ильич. За энэ аттестат нь юм байна. За дандаа тав биш нараа. Орос хэл, латинский язык, грек, математика, история, география гэдэг бүгд тав байна. Бүгд онц төгсөжсэн юм шүү дээ. Энэ гэр бүлийн Багтун юм бэ нөгөө эмэгтэй Ольга гэдэг багтун. Эмэгтэй Ольга гэдэг дүүн зурж ирсэн юм бэ баг багтаа. Гимназии давали, она как какие-то рисовки делала, талантливая девочка была. Стайгой зурдаг гэсэн шүү дээ. 19 наснда энэ багтун нөгөө тэр бахлаар нас орсон юм шүү дээ. За энэ Ленингийн багтун Ульянов Дмитриев гэдэг байсан 1921 оны зураг байна. За энэ ганцхан энэ багтун хүүхдтэй байсан юм. Бос нь бүгд хүүхдгүй байсан юм шүү дээ. За Владимир Ильич Ленин гэр музей дотор ороход бол за Илья Николаевич Ульяновын ажиллаж амьдарч байсан. За мөн Владимир Ильич Ленин гимназид сурч байсан үе өнгөрсөн гэр музейд орсон. За яг энэ байшинд Ульяновын хүүхдүүд шинжлэх ухааны мэдлэгийг сурч за эзэмшиж хоолныхоо ширээний ад шатраа тоглож за уншсан уран зохиолын номнуудынхаа баатрыг ярилцаж за гар урлалын зүйлсээ урлаж цагийг өнгөрүүлж байсан ийм дурсгалтай газар юм байна. За мөн энэ байшинд амьдарч байхдаа Ульяновын гэр бүл хайртай хүмүүсээс алдаж байсан байна. За 1886 онд 55 наснда эцэг Ульянов нь нас орж за 1887 онд хааны амь насанд халдахаар завдсан хэрэгээр хүү Александр нь цааслуулсан юм байна. 1887 оны 6 дугаар сард энэ байшингаа зараад за тэдний гэр бүл Симбирск хотыг орхисон түүхтэй юм байна. За зөвлөлт засгийн үед 1923 онд энэ байшин Владимир Ильич Ленинийн музей болгосон юм байна. За Владимир Ильич Ленинийн их Миний Аялсандровна Ульянова гэдэг эмэгтэй бол амьдралдаа маш их зовлон үзсэн эмэгтэй. За маш жижигхэн биетэй энэ эмэгтэй асар төвчээртэй босролтой тийм эмэгтэй байсан байна. За тэрээр Немц, Англи, Франц хэлтэй. За Оросын болон Европын утга зохиолыг сайн мэддэг. Төгөлдөр хуур тоглодог. За мөн гэрийн эзэгтэй аж ахуйг авч явах болон гар урлалын зүйлс хийдэг сургалтанд хамрагдсан. За 1863 онд гэрийн багшийн шалгалтанд тэнцсэн түүний өндөр боловсролыг илэрхийлж байсан. За Ленин их 1863 оны 9-р сард Илья Николаевич Ульяновтай гэрлээд 8 хүүхэд төрүүлснээс. За 2 хүүхэд нь бага наснда нас ороод 3 хүү 3 охинтой үлдсэн. Их нь бол 23 жилийн дараа 1886 онд эр нөхрөө алдсанс хойш энэ эмэгтэй маш их зовлон туулсан юм байна. 1891 онд 19 настай охин Ольга нь одоо Оросд дэлгэрсэн тахал өвчний улмаас нас орсон. За Миний Аялсандровна Ульяновын хүүхдүүд бол бүгд хувьсгалт үзэлтэй хүүхдүүд байсан. За үүнд Владимир Ильич Ленин, Мария, Дмитрий, Анна нарыг нь байнга баривчилж за цөллөгөнд явуулж за маш их зовж байсан тухай энэ музейд бол тайлбарлагч эмэгтэй ярьж өгч байсан. За Миний Аялсандровна 1916 онд 82 наснда нас орсон. За энэ байшинд Владимир Ильичийн хүүхэд наснд л өнгөрсөн юм байна. За энд байр төрөөсөлж явсаар байгаад 9 жилийн дараа энэс хойш яг өөрийн байр худалдаж авсан түүхтэй юм байна. За тэр байшингууд тос өөр орионд байд юм байна. Ленинийн орионд байгаа юм байна. За тэр нь л мэдээж бид нар очиж амжихгүй бах ямар ч хэлсэн энэ л ороод гарлаа.
За 19-р зууны туршид бол тус хотод үзэсгэлэн худалдаа явагддаг байсан юм байна бас. За зарим жилд нь 10,000 рублийн худалдаа хийгддэг байсан. Тэр үедээ бол маш их том тоо. За худалдаачид Симбирсэгт арьс ноос морь авчирж оронд нь талах жимс авдаг байсан байна. За энд Волг мөрний ирэг дээр байдаг энэ чиглэг уур амьсгалтай. За жимс ерөнхийдөө хүмүүс их тарж ургуулдаг байснаас болж энд бол жимс авах гэж хүмүүс их ирдэг байсан юм байна. Как ковбой вешаем в бок. А что это было? За зөвлөлтийн Оросын холбооны улсын ер нь бусад хотуудыг бодох юм бол за оюутнуудынхаа хувьд бол одоохондоо өнөөдрийн байдлаар 14,000 оюутан тал юм байна. Ерөнхийдөө их бага гэсэн үг. За энэ дотроос хамгийн нэртэй сургууль нь 1935 онд нэгдсэн одоо цэргийн нислэгийн төв гэж байдаг юм байна. За энэ нислэгийн төвд бол иргэний нис хүчнийг сургадаг байсан. За одоо ч гэсэн байгаа. За 4 салбартай том сургууль юм байна. За сургууль байрлах иргэний нис хүчний бас музей байгаа. За тэр музейгээр бид нар өнөөдөр орно. За хэдийгээр Ульяновск бол маш их түүхтэй хот боловч зөвлөлт засгийн үед маш олон түүхийн өвөө алдсан гэж үздэг. Модон Кремль, за Симбирские эртний сүмүүд 19-р зууны үеийн түүхийн дурсалт газрууд бол баг бүрэн мөсөн устсан гэж хэлж болно. Волг мөрөн дээгүр байдаг Императорский мост гэдэг эзэн хааны мост гүүр гэдэг ийм гүүр байт юм байна. За энэ гүүр нь ер нь Ульяновск хотод 2 гүүр байна. Нэг нь Президентский мост гэдэг саяхан байгуулагдсан. Энэ нь болохоор Императорский мост гэдэг 1913-аас 16 онд байгуулагдсан маш эртний гүүр юм байна. За энэ гүүр нь болохоор 2111 м урт, за 2 км гар өгсөг. За энэ дээгүр бид нар ингээ явж үзсэн. Нэлээд данслахаатай гүүрлээ. За тэгээ энэ гүүрийг мэдээж эрг 2-3 удаа засч янзалсан гэж байна. Гэхдээ хуучныхаа энэ төмөр одоо сооруженийг бол байгууламжийг тэрчээр нь үлдээсэн. За яг энэ хэсгээр бол Волг мөрөн одоо асар том харагдж байгааг та бүхэн анзаарч байгаа. Энэ яагаад ийм том болцсон юм бэ гэхээр яг энэ хэсгээр болохоор Куйбышевын усан цахилгаан станц барьж байгуулснаас болоод энэ хэсгээр одоо Волг мөрөн асар том одоо ийм өргөн харагдж байгаа байхгүй. За энэ усан цахилгаан станцыг байгуулснаас хойш энэ доор эртний хотод хүртэл доор усан дор байгаа гэж ярьж байна. За тэр усан дор байгааг бид нар бол харах боломжгүй. Ямар ч гэсэн одоо энэ усан дагуур шумбагч дайвн гэж ярьдаг. Тэргээр бол орж харах юм бол ерөнхийдөө усан дагуур орсон сүм хийд хотод одоо хуучны байшин барилгууд байдаг гэсэн. За гэхдээ эдгээр бол албан ёсоор нөгөө жуурчдад зориулж тийм үзүүлж харуулдаг юм байдгүй юм байна. Уул нь бол тийм усан онгоцоор зарим газруудад хятад урд энэ төр явж байхад бол ингээд доошо шумбуулаад сөнсөн хот суурийг харуулдаг шүү дээ. За энд бол тийм өөрчлөлт байхгүй. Ерөнхийдөө бол энэ Ульяновск хот жоохон хүмүүсийнх нь яриагаарч тэр ер нь ингээд яваад үзэж байхад олон хотуудтай ингээд харьцуулаад үзэхэд бол хөгжлийн хувьд нэг жоохон тиймхэн санагдаж байна. Ерөнхийдөө одоо нэг за би миний хэлэх дуртай нэг социалист нийгмээрээ шахуу. За тэгээд үдч хүмүүст зориулж одоо жуурчдад зориулж хийсэн юм багтай. За Президентский гүүр нь болохоор одоо 7 км сонсон одоо Оросын холбооны улстай хамгийн том усан дээгүүрх гүүр юм билээ. Маш гоё замтай. Тэр гүүр бол одоо энэ хотын ганц авах юм нь тэр байна. За Таранбай троллейбус хоёр бол явдаг. Ерөнхийдөө зам муутай. За яг байгаагаар яг л тийм хот санагдлаа. Делают
Может быть, они стараются что-то сделать, но у них очень плохо получается. Во-первых, сами видите, какие За манай хотын захиргаа үнэндээ бол юм хийхийг хүсдэг байх. Гэхдээ тэгж байгаа юм нь ерөөсөө бидний нүдэнд харагддаггүй. За та өөрөө харж байгаа манай хот маш зам муутай. За манай удирдлага ер нь гаднаас ирсэн хүмүүст нэг зураг туугц наах төдийгээр нүдийг хуураад өнгөрдөг. За Лениний гудамжийн түүх тусгалын газрууд бий. За гэхдээ эртний туршлага газруудыг бүгдийг нусгаад за түүн дээрээ орон сууц барьж байгаа. Манай хот Ленинийн нийслэл гэгддэг байсан. За энэ доор Дружба народов гэдэг том парк байсан. За 90-ад оноос хойш одоо хүртэл хог новшоо зэрлэг ургамлаад дүүрсэн. Энд үзэх харах юм байхгүй. Би өөрөө хуваараа бизнес хийдэг. За манай хотод байгаа залуучууд юм хий гэдэг хүсдэг залуучууд бүгд Казан, Санкт Петербург гэх мэт том хотууд руу явж ажил хийдэг. За аав ээж танил тал гэх мэт том хүмүүс л байхгүй бол энэ Ульяновскт ажил олоход маш хэцүү. За танил талтай хүмүүсд ажил олдог. Кто самостоятельные молодые люди, скорее всего, ищут себя в другом месте. Все, оставляем, Вань. Нормально. Оп, мой пас. Ульяновский. Что, училище? Что за? А? Спой нам что-нибудь. Спой. Как тебя зовут? Самуэль. А? Самуэль. Самуэль. Да. Ну, Самуэль, ты с кем приехали сюда? Папа и мама. Папа и мама. Сегодня чем будешь заниматься? Отдыхаешь? Да? Отдыхаешь. Ты в школе уже учишься, 2 класс? Да. Да. Пой нам что-нибудь. Архангельская слобода говорит, ийм амралтын кемп гэдэг юм байна. За одоо Ульяновск хотод өөр үзэж харах юм ерөөсөө үнэндээ байхгүй болохоор зэрэг за нэг юм байгалийн үзлэнд газар ирье гэж бодоод энд ирсэн. Хүмүүс өнөөдөр хагас өдөр болохоор амралтын өдөр гэр бүлээрээ ирсэн ийм одоо амралтын бааз маягийн юм байна. За энд хүүхдийн тоглоомын газар, янз янзын ресторанууд, за ингээд хүмүүс ингээд бөөнөрөө нэг өрөө аваад нэг том байшин модон гоё байшингууд аваад энэ чиг ингээд хонж өнжөөд явдаг юм байна. Битүү нарсан ойтой. За Волг мөрний эргээр байдаг хотуудаас энэ Ульяновскд хамгийн өргөн хэсэг нь энд байдаг гэж би түрүү ярьсан. За ингээд харах юм бол ер нь за бараг л байгаль далаа шиг иргэн бүр төөр тэнд харагдж байгаа. Зарим газараар 42 м хүртэл өргөн байд юм байна. Метрэж 42 км уушлаараа. За энэ ирэг дээр бол за агаар энэ үнэр усны үнэр бол үнэхээр үгээр хэлэх аргагүй гоё байна. За энд ингээд өнөөдөр нэг өдрийг өнгөрүүлж жоохон амарж агаад маргааш та бүхэнтэйгээ нэг гоё газар очино. За тэрийг та бүхэн таагаараа. За тэрийг заавал хүлээж агаад бидэртээ цуг байгаараа. За бид нөгөө энэ гоё амралтын газрынхаа хоолны газар өдрийнхөө хоолыг идэхэд орж ирлээ. Тэгвэл энэ дээр закуска Чингис хаана гэдээ байж ах юм. За энэ дотор юу байна гэсэн чинь юуны ухрын хил, хоньны ухрын мах, за тэгээд адууны мах, хөрөний өрлөө гэсэн чинь Чингис хааны хоол гинэ. Дандаа ийм хоол байна. Чингис хааны хоол. Закуска гэдэг чиж. 490 евро хэлнэ. Чөө себе амар үнэтэй. За үнэхээр Волг мөрний эргээр энэ нарсан ойтой, за энэ голын эрэг бол маш их үзэсгэлэнтэйгээр за түүнээс гадна байгалийн үнэхээр гайхамшигтай газар байна. За энд Ульяновск хотод бол баян ядуугийн ялгаа бол маш их гарсан хот юм байна. За баячууд нь бол энэ нарсан ой дотор за том байшингуудтайгаар амьдардаг бид нараас нүдэрээ үзэж харж явлаа. За ерөнхийдөө Оросд бол амралтын өдрийг маш их хөгжилтэй хөдөлгөөнтэй
За бидний ярьж занснаар Орос ах нар маань 100 г-а татаж өдрийг өнгөрүүлдгийг бид бүгд мэдж байгаа. Внимание! Марш! За Ульяновск хотод ирсэн бидний бас нэг зорилго бол УАЗ-ийн үйлдвэрээр авах зорилго байсан. За ерөнхийдөө УАЗ-ийн автошоу болно гэд энэ үеэр тэгжсэн учраас бид нар яг энэ хугацааг нь тааруулж ирсэн. Тэгээд УАЗ-ийн автошоун дээр очсон. Нилээн дээр үеийн болтог газель машин дээр бид нар очиж эзэнтэй танилцлаа. За энэ газель машиныг бол миний ах надад үлдээсэн. За ах маань Монгол улсад цэргийн алба хааж байхдаа Орос улс Монголоос цэргээд татах үеэр нааша Самар руу авчирсан. За миний ах тэр үед Саратов хотод амьдарч байсан. За түүнээс хойш бол би жил болгон энэ үзэсгэлэн худалдаа за янз янзын ийм арга хэмжээнд урагдж оролцдог. За нэлээд дээр үеэс хойш одоо мотороо нэг ч удаа солиагүй. За үнэхээр газель маркийн машин бол маш сайн машин. За одоо болтол ингээд яваад би ингээд энэ машинаа хэрэглэж байгаа. За шинэ патриотик бол одоо үйлдвэрээс нэг сая гаруй өрөвлөөр авч болох юм байна. За энэ Монгол мөнгөөр нэг 45 6 сая төгрөгөөр авчих юм байна. Тэгээ цааш нь патриот Монголын нөхцөлд байгаа одоо жишээлбэл мартцад мад аж ахуй эрхэлдэг, хөдөө аж ахуй эрхэлдэг хүмүүст бол маш боломжтой юм байна. Ингээд жоохон өндөрлөөд ард нь юм чирээд явчих болох юм байна ерөнхийдөө. 70 тысяч где-то я его взял. Да. За 1997 онд 70 мянган рублээр худалдаж авсан. За хот дундуур бол өөр хөнгөн машин унахыг боддог. За энэ машин бол ямар ч үед найдвартай. За ямар нэг юм болохоо байвал яаж ч янзлж болдгоор маш онцлогтой. За жил болгоо энэ уралдаанд оролцдог би миний хобби юм байсан. За жил болгон амжилттай ахиулж байгаа гэж ярьсан. Можно ее вылечить в любых полевых условиях. То есть вот такие вот пироги здесь. За Ульяновск хотод за бидний сайн мэдих УАЗ-ийн үйлдвэр байдаг. За УАЗ-ийн үйлдвэр бол тэртээ 1941 онд байгуулагдсан. За 1947 он гэхэд газын АА гэдэг ачааны машин, за 1954 оноос ГАЗ 69 машинуудыг өөрийн заводоос үйлдвэрлэж ирсэн. За 1972 оноос эхлээд УАЗ 469 үйлдвэрлэж байсан түүхтэй. За УАЗ 469 бол Монголд маш ихээр орж иж ирсэн. За 1974 оны 2 дугаар сарын 18 гэхэд 1 сая автомашин тус заводын конвейероос гарсан түүхтэй. За 1999 оноос эхлээд УАЗ 3159 гэдэг Барс гэдэг уртвтар загварын машин үйлдвэрлэж ирсэн юм байна. За 97 оноос эхлээд УАЗ 3160, 2000 оноос эхлээд УАЗ 3162 Симбир загварыг гаргасан юм байна. За 2014 оноос эхлээд УАЗ Патриот загварыг үйлдвэрлэж ирсэн юм байна. За УАЗ-ын загварууд хөгжсөөр 2003 оны 12 дугаар сараас эхлээд УАЗ 3151 загваруудыг УАЗ Хайнтер загвараар солисон. За 2005 оны 8 дугаар сараас эхлээд УАЗ 3162-ыг УАЗ Патриотоор солисон юм байна. Ер нь 2008 оны дунд үеэс эхлээд УАЗ пикап загвар бас үйлдвэрлэж ирсэн юм байна. За бидний сайн мэдэх УАЗ 469 загварыг 2011 оноос эхлээд огт үйлдвэрлэхэ болсон юм байна. За ингээд УАЗ 469-ийн оронд УАЗ Хайнтер классик машиныг үйлдвэрлэх болсон түүхтэй юм байна. Я не фотогигиеничный. Давай, нормально. Надо. За Оросын холбооны улсад 2010 он гэхэд 200 мянган
цыгаанууд байна гэж үзсэн байна. За цыгаанууд нь морины аж ахуй, бүжиг, мэрэглэх зэрэг зан заншилтай ард түмэн. За Оросын холбооны улсын цыгаануудын 90% нь тус орны Европын хэсэгт амьдардаг юм байна. За цыгаанууд өөрийн гэсэн цыгаан хэлтэй. 19-р зууны ихэнх үед Москва болон Санкт-Петербург цыгаануудын сайн дурын уран сайхны ансамблууд бий болоод за 19-р зууны турш болон 20-р зууны ихэнх цыгаанууд маш ихээр модонд орж исэн. За янз янзын канон дээр ч гэсэн гардаг. Тэд нар нэртэй өндөр зиндааны ноёд тэдний эхнэр болж байсан түүхтэй. За цыгаануудын тухай ярихад бол цыгаанууд Германд эзлэгдсэн нутаг дэвсгэрт тэдний үндэстнэр ялгуурлан гадуурхагдахад маш их хүртэж байсан юм байна. За фронтод болон бүсдэгдсэн Ленинград татнаа бас олноороо өргөгдсөн. За гисэн ч гэсэн дайны дараа цыгаан дуу хөгжим дахин хөгжиж за Романы театр цыгааны ансамбль дуучид цэцгэлэн хөгжсөн байна. Как тебя зовут? Меня Марина. А я так понимаю, ты цыганка? Да. Намайг Марина гэдэг би гэртээ хүүхдээ хараад суудаг. За 90 нөхөр маань хаяад явсан. За нөхөр маань над бидэнд байшин барьж өгсөн. За миний хамгийн том хүүхэд 11 настай. За усаас Луговой гэдэг газар өгсөн. За тийшээ явдаг зам нь маш хэцүү. Зам хийж өгнө гэдээ амласан боловч замгүй болохоор бидэнд маш их хэцүү байдаг. За би 29 настай. Анхны хүүхдээ 11 наснда төрүүлсэн. За 11-ээс 13 наснда ерөнхийдөө цыгаан хүүхэд төрүүлдэг. За би 8 хүүхэдтэй. За юугаар амьдардаг вэ гэхээр 8 хүүхдийнхаа тэтгэвэр болох 400 рублээр амьдардаг. Нэг хүүхдийн 400 рублийн тэтгэмж усаас өгдөгөө. За Ульяновск хотоос бид нар сая Увазын одоо үзэсгэлэн шоунд дээр очичаад одоо бид нар ингээд Ульяновск хотод хамгийн томдоо орох Оросын холбооны улсын иргэний агаарын тээврийн музей байт юм байна. За энэ музейгээр орчоод өнөөдөр бид нар Ульяновск хот хаялаад дуусгаж байна. За одоо энэ музейн энэ том туу онгоцнууд дотор нь орж болдог юм байна. Бүгдээрээ хамтдаа энэ сайхан музейг үзэж сонирхцгаая. За энэ музей дээрээ хамгийн түрүүнд нүдэнд туссан зүйл бол загас янзалж ургуулсан зүлэг. Музейд байгаа онгоцнууд нь маш их тийм тогтцуулж янзлуулсан, буутсан шинэ юм шиг харагдаад. За тэгээ яг одоо нисгэж байгаа юм шиг харагдаж байсан, сэтгэл тодорхойлцсон. За миний бие тус музейн захиралтай уулзаж ярилцахад бол ерөнхийдөө хотын захиргаа нь тэдэнтэй их хамтарч ажилладаг юм байна. За музейд хөрөнгө оруулдаг тухай ярьж байсан. За энэ музейд 38 онгоц вертолет байснаас 9 шинжлэх ухаан техникийн дурсгал гэж хэлж болно. За зарим нь бол бүр дэлхийн хэмжээний асар их ач холбогдолтой дуусгал болж үлдсэн юм байна. За бараг ихэнх онгоцнууд нь энд өөрөө ирж музейд тавигдсанараа маш их онцлогтой юм байна. За эдгээр онгоцнуудаас хамгийн нэртэй Туполевийн АНТ4 гэдэг зөвлөлтийн бөмбөгдөгч онгоц нүдэнд үнэхээр тусч байсан. За энэ дэлхийд хамгийн анх олноороо үйлдвэрлэгдсэн хүнд битүү металлаар хийгдсэн 2 мотортой бөмбөгдөгч онгоц. За энэ онгоцыг 9 сарын турш зохион бүтээсэн түүхтэй юм байна. За бас бидний мэдх Миний 8 онгоц бас байсан. За ер нь олон онгоцнууд байсан. За үүнээс Миний 8-ын тухайд сонирхож үзэхэд бол 1960-ад оны ихээр зохион бүтээсэн юм байна. За Миний 8 нь дэлхийн түүхэнд хамгийн том хэмжээтэй 2 хөдөлгөөртэй нисдэг тэрэг юм байна. За Миний 8-ыг 50 гаруй оронд ашиглагдаж байгаа юм байна. За үүнээс энтгэх хятад Иран улсуудад өргөнөөр хэрэглэдэг юм байна. За манай оронд ч гэсэн нэлээд хэрэглэдэг. За АНТ4 гэдэг онгоц байна. Анх 1925 онд үйлдвэрлэж ирсэн байна. За яг энэ онгоцоор 1929 онд Москва, Нью-Йоркийн хооронд нислэг хийж ирсэн юм байна. За бас энэ онгоцоор Челюскин гэдэг усан онгоцыг аврах үйл ажиллагаа хийж ирсэн юм байна. За энэ АНТ4-ийн ганцхан хувь нь одоо энэ музейд байгаа юм байна. Одоо бүр хуучин онгоц шүү дээ энэ. Дээр юм бараг нэг суухад нэг бөөлж идэдэг гэсэн бараг тиймэрхүү л явах байсан бахтай энэ бодвол сандал мандал юм сайн. Гэж зур явах. За тэр уртлын экипаж нь сонирх юм. За энэ туу 124 гэдэг онгоцны дотор бид нар сая дотор салоныг орж үзлээ. За энэ болохоор 1960 оны 3 сарын 24-нд анхныхаа нислэгийг хийсэн юм байна. Ингээд 1964 оноос эхлээд олон улсын нислэг хийж эхэлсэн байна энэ арфлотоор. За тэгээд
1980 оны ихэнх үе хүртэл энэ туу 124-ийг ашиглаж хэрэгжилж ээжээ. Онгоц туршигч Тимошевский гэдэг хүн анх удаа ниссэн байна энэ онгоцоор. Ганцхан одоо ерөөсөд нэг ширхэг үйлдвэрлэсэн байна. 1650 кг ачаа зөөх чадaltaа. За тэгээд 150 цагт 150 км/цаг хурдталдаг тийм онгоц юм байна. Бүр дээр үе. За энэ U2 гэдэг эх орны дайны үед хэрэглэгдэжсэн онгоц байна. Них их өндөрт нислэггүйгээр одоо яг тоочны одоо дайсны дээрээс бөмбөг шидэхэд маш их тохиромжтой онгоц байсан гэж бичсэн байна. Германы Вермахтын армид бол маш их хэцүү байдалд оруулдаг байсан ганц онгоц нь энэ юм байна. Аэрофлот гэдэг онгоц юм байна. За энэ онгоцоор нисчихсэн 23 нисгэгч зүйл талбайд болсон баатар цол авч ирсэн юм байна. Улсын иргэний агаарын тээврийн хөгжил гэсэн энэ самбар за музейн дотор талд нь байна. За энд ерөнхийдөө бол Оросын иргэний агаарын тээвэр 1924 оноос АК1 гэдэг төрөний тэр онгоцноос эхлээд за одоо бол 1989 он хүртэл энэ дэр одоо гаргасан онгоцнууд ингээд тавьсан байна. Одоо туу 204-гээд хамгийн сүүлийнх нь онгоц 1980-90 онд гарсан юм шүү дээ. Одоо хамгийн сүүлийн 90 оноос хойш одоо байдаг юм бахта тий. Меня зовут Юрий Маркович Валкин. Я директор главного отраслевого музея истории гражданской авиации. За манай музейд олон орноос зочид төлөөлөгчид ирдэг. Өнөөдөр Монгол улсаас ирсэн зочидтой уулзаж байгаадаа маш их баяртай байна. За нарлаг Монгол улсаас манай музей зочдын ирвэл бид баяртайгаар ухт авах болно. За манай музейд АНТ 4 гэх мэт 29 онд явж исэн онгоцоос гадна за туу 144 гэх мэт зочих тээврийн онгоцоос эхлээд ганц ширхэг тийм сонирхолтой онгоцуд байгаа. За энэ АНТ 4 гэдэг онгоцыг алдар зохион бүтээгч Туплив зохион бүтээсэн. За манай хотод байдаг иргэний агаарын тээврийн сургуулийн оюутнууд, курсантууд ирж манай музейн үзмрүүдтэй танилцахаас гадна за манай музейн зүлэг ногоог ачлахад маш ихээр тусалдаг. Всех жителей Монголии, потому что главное сейчас это мир, дружба, и наш музей является именно территорией мира и дружбы. За ингээд Ульяновск хотоор хийсэн аяллаа үүгээр өндөрлөө. За бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дахин уулзтаа түр баяртай. Одоо энийг харж байгаад бас их баяртай байна.